Эвэл санаа бүгдний өнөөдрийн мэндийг хүргэе. Юу мэдээл уянгаар? Юу мэдээл ин хчимээр? Өнөөдөр бит хоёр бүтээлч ажлын зураг авалтанд орж байгаа. Тэгээд ерөнхийдөө нүрээ бодуулсан байна. Одоо үсээ янзлуулна. Ерөнхийдөө одоо грэд медаль басан бүх медалууд маань бүтээлч ажилд оролцдог байгаа. За яг одоо бид нэр үсээ янзлуулах гад Руби Слон ирсэн байна. Хамтдаа үсээ янзлуулцгаая. Баярлалаа. Сэнсэлчад багаж руугаа явж гин. Лукныхаа мейкапыг хийлгэж байна. Тэгээд мейкап чинь та ярилцаад гүн цэнхэр өнгө сонгосон байгаа. Тэгээд яа гүн цэнхэр өнгө сонгосон бэ гэхээр өмсөх шорт маань болохоор өөрө гүн цэнхэр өнгөтэй. Тэгээд Тувзаа Миланд брэндийн дизайнерийн хувцсыг өмсөх гэж байгаа. Минийс одоо дуржаар байгаа. Гэтэл одоо өсчнэр очиод өсөө яг тэг голоор нь хуваалгаад бүр ингэж гөрчил гэж болгоо. Тэг өсөө шулуун болоод болгоо. Хэмнэнө эгэгс медиксийн мейкап артист ээгэ байна. Өнөөдөр юм модель агентлагт мейкап артистаар ажиллалаа. За өнөөдрийн бүтээч ажлаа ерөөхдөө уянга гэдэг модельд хүрсэн байгаа. За энэ охин маань ерөөхдөө нэг тийм ялдамхан төрхтэй. Тэгээ хацрын улаан гой уруулын өнгөнээр ажилласан байгаа. За өнөөдөр ерөөхдөө эхний лук нь болохоор natural beauty буюу тийм хөнгөн цэвэрхэн бодол хийсэн байгаа. За тэгээ дараагийн бодолт нь болохоор цэнхэр шорттай байсан болохоор нүдэнд цэнхэр өнгийн гүн өгсөн байгаа. Тэгээд бас мэдээж гоё жижигхэн шилтгээр чимэлж өгсөн байгаа. Сайн байцгаана уу? Артист Ина байна. Тэгээд өнөөдөр юу модель агентлагтэр ирээд эдний хамт олонтой хамтраад бүтэлч ажил хийсэн. За энэ чингээд модель охин дээр ажилласан. За манай энэ чингийн хувь гэх юм бол царамийнх нь давуу тал нь гэх юм бол арьсан байсан. Арьсан их гоё өөхөө арьстай. Тэгэхээр арьсан дээр нэг их одоо крем тавиад тавихгүйгээр өнгөн бодолт хийсэн байна. Эхний лукын дээр нь хоёр дахь бодолт нь гэх юм бол арай жоохон хүчтэй очираас бүх бодолтуудын ерөөхд нь нэмээд нүдний төгсгөл хэсгийг нэлээ өргөж эрч хүчтэй харагдуулах зорилгоор хар өнгийг гүн тавьж өгсөн байгаа. Тэгээд уралдаан хослуулаад уралын жигсэн давхар төв шигтгийгээр чимж өгсөн. За дөрөвд сая эхний хазраг авалтанд хараад ирлээ. За одоо хоёр дахь лүгэ бүрдүүлээ зургалтанд орж байна. За харж байгаачлаа би маш ширүүн төр төрхийг одоо бүрдүүлсэн мейкап хийлгэсэн байгаа. Нүднийхээ өнгөтэй хослуулаад уруулаа хар өнгө шигтгийгээр бүрүүлсэн байгаа. За тэгээд одоо болохоор Тувзаа брэндийн цовыг өмсч зургалтанд орж байгаа. Бүрдүүлсэнчлэн би болохоор маш ширүүн хурд төр төрхөр одоо юм мөрө бодулсан учраас тэр хэмжээний маш өөр характерыг харуулахар зэрж байгаа. За тэгээ одоо зургалтанд орцгаа.
өөрийнх нь зургийг авалтууллаа. За энэ зургийг авалтуул өглөө 9 цагаас эхэлсэн. За одоо бол 5 цаг болж байна. Тэгээд бас хэрцэн гоо хурдан хугацаанд зургийг авалтуулсан дуусна гэж бодож байна. За энэ зургийг авалтуул Бурмагш маань бид нарт одоо ментор болж ажилласан байгаа. Тийм учраас бас багшийнхаа заамар даавшлагаанаар зургийг авалтнаа бас хэрцэн гоо сайн авалтуулна гэж бодож байна. За хоёр болохоор өнөөдөр хар цагаан зураг тэгээд дээрээс нэмээд одоо Тавсан Милан брендийн дизайны хувцсыг өмсөж өнөөдрийн зургийг авалт марсан байгаа. Зураг авалтаа одоо хийх маань Урмаа багш маань бид хоёрт менторлоод байгаа. Зөвлөсөн учраас зураг авалт маань хэцүүгүй их сайн боллоо. Бид хоёр яагаад гэвэл их төвшлөө муутай анх удаа шахуу одоо зураг авалт маань ордоо болохоор жоохон хэцүү байсан. За тэгээ арийн авалтанд нэмжсэн маш олон хүмүүс байгаа. Жишээлбэл манай агентлын 3 грэд медаль маань бас ирж бид хоёрт одоо зааж зөвж тусалсан. Тавцаа Милан брендийн одоо дизайнер та баярлалаа гэж хэлмээр зурагч сөхөө хаваа мартаж болохгүй. Зурагч сөхөө хаваа бид хоёр маш их цаа цэлэл. За одоо ингээд одоо дэшээ ингэж хараарай, чи ингэж харуул гоё юм, ингэвэл гоё байна. Одоо ингэж болохгүй шүү гэж маш их цаавар зөвлөгөө бас өгсөн. Үсийг минь гоё тасаж гисэн Руби салондоо бас баярлалаа гэж хэлмээр. Тэгээд бас одоо AE Cosmetics юм одоо мейкапч та баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд та бүхэн маань Instagram хаягаар ороод бид хоёрын зургийг бас үзээрэй. Дараагийн хамтлагаа бүгдээрээ цай. Баярлалаа.